Монгол улсын дотоодын санхүүгийн салбарын нийт хөрөнгийн 90 гаруй хувийг банкны салбар дангаараа бүрдүүлдэг. 2022 онд банкны салбарын үзүүлэлт тогтворжиж, нийт актив өмнөх оны мөн үеэс 1.3 их 80 төгрөгөөр нэмэгдсэн байна. Ариг банкны хувьд банкны нийт актив 153 хувиар өсөж 260.5 тэрбумд хүрсэн үзүүлэлттэй гарчээ. Ариг банк нэмэр 2022 онд 25 жилийн түүхээ тохиосон бөгөөд энэхүү хүрээнд бид компанийн засаглалаа сайжруулан шинэ менежментийг нэвтрүүлсэн. Мөн зах зээл дээр шинэ олон бүтээгдэхүүнийг танилцуулснаар манай санхүүгийн үзүүлэлтүүд нэгээс хоёр дахин өссөн амжилтыг үзүүлээд байна. Ариг банк нь өнгөрсөн онд нийт 12 төрлийн шинэ бүтээгдэхүүн үйлчилгээг нэвтрүүлсэн ба танд дараах онцлог бүхий хадгаламжуудыг санал болгож байна. За, энгийн хугацаатай хадгаламж нь харилцагч хүссэн хоногоороо хадгаламжаа нээгээд хүссэн хугацаанд хүүгээ бодуулж авах боломжтой. Харин дараагийн маань нэг хадгаламж болох хуримтлалын үндэс хадгаламж маань тогтмол орлого хийснээр өндөр хүүгийн өгөөжийг хүртэх боломжтой байдаг. Харин зарлага гаргах эрхтэй хадгаламж маань сар бүрийн эхэнд харилцагч хүссэн хэмжээгээрээ зарлага гаргах боломжтой ийм өгөөжтэй хадгаламж байгаа. Бид цаашид худалдааны салбарт түшиглэсэн дижитал банк болохоор зорин ажиллаж байгаа бөгөөд энэхүү зорилтын хүрээнд санхүүгийн зах зээл дээр илүү шинэлэг, илүү үнэ цэн бий болсон бүтээгдэхүүн үйлчилгээг санал болгохоор ажиллаж байна.